За, би ийм blind bag болгож байна. Ийм bag. Тэгээд би ингээ хэвтчихье. Ингээд Labubu blind bag began to energy first Labubu. Labubu. Би нэг жоохон муухай зурсан шүү за. N N M M зүрх, тэгээ M цэнхэр, M ногоон. Эдрээ би хүсэж байгаа. Яг хүсэж байгаа дээр ингээ буцсан байгаа байхгүй юу. Тэгээ ар талд нь red буюу love, blue буюу blue чинь ямар нэртэй юм мэдэхгүй. Ямар ч blue өнгөтэй. Green нь болохоор мэдэхгүй, мартчихаж. Orange нь loyalty, purple нь биш, энэ orange нь мэдэхгүй, orange нь мэдэхгүй байна. Тэгээ purple нь luck, тэгээд pink нь болохоор pink нь юу лээ? Loyalty, secret нь угаасаа secret. Ийм сонголтуудтай байгаа. Ийм лабубу онгойлгож байна. За, би яг хүсэж байгаа хэд нь болохоор red, blue, green, orange, purple, secret. Pink-ээс бусад нь. За, бүр бараг бүгдээр нь хүсэж байгаа. Эм ингээ бүгдээр нь хүсэж байгаа. Тэгээ ийм болохоор blind bag хэдэн болоо. Би чи нэг чинь Stitch задалдаг, хоёр чинь Sanrio-гийн их, гуравт нь пицца, тэгээ part 4 юм байна. Энэ ингээд дээгүүр нь ингээ хайчлаарай гэсэн юм. Гэхдээ хэдүүлээ хайчлаа. Ямар муухай хайчилж ба, за яах. Би ингээ цавууг нь аймар их хэмжээгээр хийх болохоор юм аймар хайчилж байгаа шүү за. Ач. Тэгээ би ингээд энийг болохоор аймар саяжингаа хийлээ. Бараг 30 40 минут хийлээ. За. За, энэ болохоор асуултын тэмдэгтэй ийм. За, ямар нь вэ? Red. Red. Миний хүсэж байсан байна. Одоо бүгдийг нь хүссэн болохоор гоё юм. За, red нь гарч ирэх юм байна. Тэгэхээр love гэсэн үг. Love-ыг хэдүүлээ яаж зурсныг харцгаая. За, би энэ ар талд нь ингээд лабубу ингээ хийсэн байгаа. Юм сонин гиз аймар том. Хөлгүй. Би ингээд яг лабубуг нь аймар томоор хийчихсэн байхгүй юу? Тэгээд больцоо. Тэгээ яаж хийснийг одоо та нарт харуулна. Ийм асуултын тэмдэгтэй хайрцаг байна. За, unbox. Вау! Ямар хөөрхөн зурсан. Ямар хөөрхөн зурсан юм бэ? Би энэ ингээ бичлэгэн дээр ингээ хайж хараж болж байна уу юу? Болохгүй шүү. Зүгээр ингээд ингээ барьчих заяа. Ийм purple, baby purple гэдэг ийм хайч байна надад. Ийм love гарч ирлээ. Хэрвээ та нар Labubu blind bag exciting macaron-ыг оруулмаар байна уу? Have a seat-ийг оруулмаар байна уу? Нэг хэрвээ have a seat бол like, exciting macaron бол subscribe дараарай. Үгүй би пост хэсэг дээр ингээд тавьчих заа юу. Эм Labubu love гарч ирлээ. Энэ гэхдээ аймар сонин зурчтэй. Эсвэл би дараагийнх дээр нь Cry Baby эсвэл Stitch ч юм уу оруулъя заяа. Би лав ер нь Labubu ер нь аль нэгийг нь оруулна, тэгээд би эм лав гарч ирлээ заяа. За, лав гараад ирчихлээ. Баяртай. Энэ Labubu Blind Bag First Labubu Big Anti Energy Big Anti Energy-гээс Red гарч ирлээ. А би бас ингээд та нар хэрвээ тийм Pop Mart юмнуудыг хүсэхгүй байх юм бол алийг нь ч битгий дараарай за юу. Тэгээд би ер нь бол ингээд ойлгочихно. Бичлэгнээс үзээд ойлгочих байх. За. Тэгээд дараагийн бичлэг дээр болохоор Labubu Pop Mart-ийн юм ч юм уу яавал нэг нэг юмыг ингээд би ингээд squishy болгоод хийчихье за. Ийм fluffy squishy болгоод хийчихье. За, тэгээ баяртай. Subscribe дараарай. Бас хонхоо асаагаарай. Бас like дараарай. Bye.